Чи. Харин Орогдол. Ай яа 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 мөнх сайхан минь дээ. Даан чи авдаа чи. харин Орогдол баяр магнаг алдсан байх юм аа. харин Дээрээс нь шагналд нэр чин орцсон байдаг. харин Та хоёр яаж яриад байна? харин Мөнх сайхан. харин Мөнх сайхан. уучлаарай хамтаа би сая өөр юм бодчихлаа. Та өнөөрөө 7 цаг гэхэд тэр баяр магнаг миний өрөөнд олж ир. Хэрвээ олж ирдэг юм бол өргөдлөө бичээд ирээрэй мэдв үү? Нөгөө тушаал дэвших үү? Хаалгадах өргөдөл Намайг ажлаас салгах юм. тэгэх гэж байна. Ахмада намайг бити хал би өнөөдөр заавал олно. Баяр магнаг олж ир. Мэдлэг үүсгэе. Миний өрөөнд 7 цагт. Мэдлэг үүсгэе. За би чамайг газрын гавар чамаагүй олох тал нэг олно доо. За тэгээ яасан яасан гинэ. За тэгээд эр хүнийг дотор нь гурван ангилдаг гэж. За. Эр хүн шиг эр хүн. Аа. Эрх муур шиг эр хүн. Эргүү хүүр шиг эр хүн гэж. Ах нь бол эр хүн шиг эр хүн. Аа. Яагаад гэж манайх 10 хүүхэдтэй. Өөх 10 хүүтэй. Гоё юм аа. Сайхан өглөө усах чи сэрүүлэг хэрэг байхгүй. Өглөө ингээл хөвчөдөл чи энд чи нэг шүдтэй оруул, энд чи нэг шүдгүү оруул, энд чи нэг шүлстэй оруул, энд чи нэг шүлсгүү оруул, энд чи нэг нустай оруул, энд чи нэг нусгүй оруул зэл тэгэл би чинь сайхан. Орой хүрээд ирэхэд чинь эхнэр маань ингээл аяганд хоол хийгээл өнгөт би нэг сэрэдэж амжуугүй юу аав аягтай хоол амттай аав аягтай хоол амттай гэл нэг булаагаал аваа явчихна. Манайх чи зарим орой шүү дээ. Хөглөрч өгнө. Тэнд чи нэг хоолны гурил, энд чи нэг талхны өрмөг, тэнд чи нэг хагас бичээ, энд нэг хазаа хайцсан чихэр, энд нэг гисцэн марвуучин гэл. Тэгэл ахын захаас нахгүй л идэл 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 гэж. Тоосоор өчиг юм биш. Амьд тоосор гэж. Нэг өдөр хевсэн дээр шоколад тусгаа иччих. За. Энэ одоо хинийн шоколад тусгаа ичдэг гэж хургуураа өлгөж аваад. Аа, Яасан бэ? манай багын бас. Аа, Юу гэж хүүхдийнхаа өөрийнхөө хүүхдээс бодолддог эрх хүн гэж байдаг юм. За тийм бах уу. Олон хүүхд ч яг сайхан шүү дээ. Хүү гэрээр дүр шээс өндөртэй адилдаг юм. Янз. За за. Ахын доо одоо тэгээд авгаагаа төрүүлэх гээд ирсэн аа. Ямар авгаа? Яг сугийн жижиг төрөхтөр ихнэрээ төрүүлэх гээд ирсэн юм шүү. Үгүй ээ би таксины жолооч ахгүй юу? Тэсээ ийш хүн өргөж явах чи та ийшээ суугаач гээ. Оо за Тий, тий за, явлаа. ажиллаа хий за. Ой Аа. ихнэр авч хүүхэд гаргаарай. За. Аа болох гоё штэ. За. За хань минь өвдөж байгаа даа. Яан та. Ой ой ой. ой. Чи чи ямар сонин хулгайч хайж байгаа юм шиг цагдаа бай. Угаасаа хулгайч хийж байгаа цагтаа байл та. Гэхдээ төрхтөр ямар юмных нь хулгайч байдیں۔ Манай дарга хэлсэн байхгүй юу? За. Эхнэр нь төрөх гэж байгаа мэдээлэл лээ. Энд тэнд төрхүүдэр очиж ялах гэсэн. Хэрэг өнөөдөр 7 цагт очихгүй дүү нь ажлаас халагдах гэдэг. Ий. Тэгэхээр та иргэнийхээ үгийг биелүүлээ дүүдэд тусвал. За тэгье. Хараанд амжгүй заяа. За. Нэг гөлөн гөлөн гэсэн хулгай царайтай байгаа. Мэдв. Дүүн ойрхон ингээд нэг чид үзээдгий. За, тэг, тэг. За та ирэх юм бол өөрт мэдлэгүүр над шууд хойд За, шүү. за, за, сандралтгүй. Тий. Энэ нойл өөр аваа. Нойл тэр. За баярлаа. Ямар муухай мөнгө нөө сандруу хогдтой. За тэр чи ой хинэр минь хинэр минь амар. Сайн байна уу? Ааха. Юм чи наав дээ. Тэр хаалгадах. Оо. Оо. Юм чи. Юу энэ чи юу болоод? Яагаад энэ? Яасан. Яагаад юм бэ? Над нүд мүч яагаад аа? Байга нүдний энэ. Манай эхнэр төрсөн үү? Танай эхнэр гэж хин. Эмэгтэй хүн. Гэхдээ эмэгтэй нэмэгтэй шүү дээ тэгээ хин. Саран гэрэл. Саран гэрэлдээ ээ юм уу, жээ юм уу? Ээн. Эхнэр чи юм уу? Тэгээд Йой. яасан бэ? Үгүй яаж байж наадах. Юм чи би ягаад ч сая. Яасан бэ? Чамайг харахаар чамайг бодохоор зүүрээд байна муу чицгаа. Аа? Гэл байж гин. За эхнэр чи өвдөд эхэлцээ. Наанаа суугаа хүлээж юм дөө. Би гарч ирээд хэлнэ. Өнөөдөртөө төрчих байх. Өө залгүй би сая чамайг тэнд шинсэн гээд сонь гүлэн гүлэн гээ ороод ирэх чинь хулгай чи байх гэж бодохгүй юу? Тэгсэн чи аав юм ба штэ. За хэд хөөхтөө? Анхных. Яа аа болох ястай сайхан. Олон хүүхэдтэй юм л. Дараа нь эрг шарахгүй шүү. Газар дээр чи нам хутс шиг. Чи одоо яагаад өвчгөнөд байгаа юм бэ? Агаар бараа буулга. Игцэн чин айди. Ээжийг хулгайч биш цагтай биш аав. Яаж яваа чи? Манай эхнэр төрөх гээд. А? Эхнэр төрөх гээд. Чамаас бол би ажилласаа халагдах чинь ойлгож биш. Наа чи хинэр төрөх гэж юм чи. Тэр ямар хамаатай би ажиллаа хийж байна. Чи адилхан эцэг үе байгаа юм шүү дээ. Би аа бадга авгаач яваагүй юм ойлгосноо. Ер нь чам шигийн мөнгөнөө юм хин тоодъё. Тэгээд ч биш үү. Эр хүн гэдэг чинь анхныхаа хүүхдийг үнснэ гэдэг чинь маш том аз жаргал. Чи бод. Ээж чи чамайг төрүүлчихэд эмнэлгээс чамайг тэврээ гараад ирсэн чинь аав чинь байхгүй байвал хөөрхий тэр эмэгтэйд ямар хэцүү. Тэр нялхур хорвоод мэдлэггүйтэй аавдаа үнсүүлэхгүй байвал ямар хэцүү байх вэ? Аав хайцсан байсан. Аав чи ингэ явцсан байсан. Юу яриад байгаа юм даа чи? Ямар ч За хурд бушуул. За. За. Эмчээ галзуулаарай. Гү галзуулаарай гин би Ингэж яаж ялцуулах вэ? Оо гараад ирлээ. За төрчлөө. За За бол. бушуул өсч. өсчхөө. Намайг уу? Үгүй ээ хүүхдээ. Юу танаа өгч болоогүй шүү дээ. Дэлгэр ахаа эхнэр чинь төрсөн баяр. Нэг ялаа би ашгүй. Хүүтэй боллоо. Тэгэлгүй дээ баярлалаа юм чи За. бурхан минь. Би ингээд 11 дэх хүүтэйгээ золгох минь. Ах нь одоо авгаа гарч ирээ жоохон дэгэх хэрнэ охинтой болохгүй үз тарнаа. Хой, наа хулгай чи хүүхдийг өсвөлж яж авч яваарай. Энэ ах чи харин нөгөө үндэсний үйлдвэрлэлд дэмжээ гэдэг шиг мөн үйлдвэрлэж байдаг ах юм аа. Би энэ жижигт бэлчээр том хүн байна. За бушуулаа бушуул бушуул. Бошууд гэж би яах юм бэ? Би чамайг орой 7 цаг Өө миний хөө. Өө, хадмууд. За яаж ин цангачаа. А өвдөөл яг өнөөдөр төрчих байх гинэ. За, за. За сайн байна уу? Сайн байна. Сайн уу? Цаагуур чи юу болж байна? За Өвдөөл байна. энэ хүний ээж аав нь уу? Тийм байна. На тэгвэл яриатай да. Би энэ хүний байна. Багын найз нь байгаа маа. Миний багын найз үр төрөнд орж өссөн найз минь. Аа сайн байна уу? Би хадам аав нь байгаа юм. За нэг үнсээ да. Өөхөө. Багын найз шиг нэг ийм үед л байж идэг да. Сайн найз байна. Тийм байна. Сайн байна. Сайн, сайн байна уу? Би баяр магнагийн хадам ээж нь байна. Ардын багш хөө. Өрлөг оруулаа явчихсан чи. За миний хүч нь ойр тарагдахгүй хаагуур яв. Аа нэг уурхаад ажиллаад За. За. гүний уурхай. Гүнийг ихээр яадаг юм. Хайсан ч гаргадаггүй. Ээ. Тэгээд тийм уурхаад ажиллаад байхад юм. Гэхдээ тэгээ уц шүрмсээр холбоо ирж болдгоо. Сүлжээ мүлжээ барихгүй ерөөсөө л. Аа тэр дүрм журм нь хатуу байд юм байлгүй да. Тийм баг. За миний хүүгийн багын найз цагдаа хүн байх нэ. Тэ. За. Найзыгаа чи мөнчиг хайжиж болж явлаа да. Бид хоёр чи багтаа салаад тэгээд нэг миний сургийг гаргаад хайж яваад өнөөдөр таарад заавал манай хүүхдийг одоо харна гэж найзад юм бол гэж бүр суугаа. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах. Би би би. Ашгүй ш. За. Саран гэрлийн ар гэр байна уу? Оо байна. А өвдөд орлого гарсан. Бушуугаа явуулаа аваад. За миний хөө гүүгээрээ. Ой хой хой. Чи явахгүй. А? Би чи Гү чи явуулаа чи эн чин Наа чи болохгүй. Аа юу юу би найз нэвч би явчихъя. А? Чи Би явчихъя. За за тийм ээ тийм тийм. тийм. Ахаач. Минь найзыг харж ор заяа. Би амар удаан хайжиж болж явсан шүү. Ээ бүр онцгой найз байх нэ чи. Бүр салаа явахдаа үйлчих гээд байна шүү дээ. Харин тий. Бүр сандсан байна арга. Тийм байна. Тийм Тийм байна. За, гэлцаарай. Сайн байцгаана уу? Сайн Аа, байцгаана уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Ээж хүүхдээр хаанаас гарч ирд юм бол? Эндээс гарна. Тэндээс үү? За, тийм биш үү. За, за бэлэн үү? Бэлээ, бэлээ. Юм хамаа бэлдсэн үү? Бэлэн шүү дээ. Яа, өмнөөс чи сандраад ш. Та хоёр одоо юундаа сандраад байгаа юм бэ? Би сандраагүй байхад та хоёр сандраад байгаа юм чи. Сандралгүй ээ. Цаад чи гараад ирэнгүүт би шүү шүлгээ уншаал. Тэгэл цэцгээ өгөн заяа. Ирж чинь, ирж чинь. За нэг болор цом үзэх юм дээ. Солонгоо. Оо, дарваа. Нөө шүлэг яваа хөөе. Хайраа яагаад уйлчваа? Хараа амар өвдсөн үү? Юу болоод байна энэ? Амар өвдсөн. Чи надад тэгж өвдөн гэж хэлгүй яасан. Бас хаана вэ? Амар өвддөг аахгүй. Гүн нэрэ залуу байхсныг ингээд бүдээд явж идэг. Харин тийм ээ. Сэтгэл хөдлөлгөө хийчлээ ноёж Тийм, ой. алуу. Зайлуу. Анх нэг үс Баяр үнсээ. хүргэе. Ээ мөн сайхан. Чи одоо амьдралын мартагдашгүй дурсамж шүү дээ. За энийг тэмдэглэхгүй бол ёстой алдас болно шүү яа. Явна ганц юм задлаа хэдүүлээ тэмдэглэнэ. Аа. Явъя. Хүй. Аа. Үгүй та хайчих байгаа. Чи хүүхэд төрчөөд байна. Сэтгэл хөдлөлөд байна. Алуу яв. Үгүй балаараад байгаа чи. Чамд ямар хамаатай юм? Аа? Гүн нэрэ над ямар хамаагүй. Сэтгэл хөдлөлөд амд оригдсон. Наа сэтгэлээ дарж үзвэл яасан юм? За энэ найздаа баяр хүргэе. Баяр хүргэе. Яа, гоё нөө. Хөөй. Хүүхдээ аваач ээ. Миний дүү. Юуны чинь дүү вэ? Хүүхэд, хүүхэд. Миний хүү. Охин хөөй. Алийг өгшөө ямар хүү юм бэ те харъя. За аз жаргал хүсье. Баярлалаа ачаа. Хөөх юм би. За болгоомжтой яваарай. Ямар гоё. Аа, гоё юм аа гоё. Хоёул яг хөө ихтер хөөхт байхгүйгээр явж контр тоглох уу? Нөхийг ажилтаа биш явж буудаа да. Явъя. Ой. Та хоёр явж контр тоглох гээд байгаа юм уу? Тий. Хүн дутуул намайг дуудаарай заа юу. Би газ өрөөж өгч буцаад ирээ. Өө, угаасаа дутуу штэ. Аа. Дутуу. Дутсан юм дутсан юм нөхдүүд. Харин дутаал байна. Яг анхан нэмэрлэхгүй яах вэ? Та чадах юм? Зохицуулвал зохицуулъя л да асуудал байхгүй шүү дээ. Хөөй. Аа. Үгүй чи чи одоо юун дээр юу нэмэх гээд байгаа юм Гэхдээ бэ? хүүхдүүд юм дутаад байна гэдэг нэмэр болчих л да. Яг тийм залуу хүмүүс байна. Юу дутсан? Контр. Контро. Тий. Контр гэдэг арх гарцсан юм. Гүй. Тоглоом та юу арх юм? Бахаан дурдсан. Ингэдэв Зүгээр дээ. байгаарай. Хөөе. Тэр бидний сая дэлгүүрээс авсан цэцэг биш үү? Үгүй хөө адилхан цэцэг үлгүү дээ. Аа. Энэ сагсан мүлээндээ би сагсаа би сонгосон шүү. Гэтэ арай адилхан уу? Наа чи нэг энд ийм цэцэг яваад байсан. Энд үү? Аа. Ах ээ. Яасан? Таны царай гараа цэцэг өөрөө очсон юм байна л да. Та харж байгаа. Гонио гараагүй юу? Уу гараа мууцсан. Ах лухгаач аа. Удгүй айбгаараа ёхор запанаа. Нүтгэтэй дараа ой. Юу гэсэн байсан Өгсөө. миний? Охины гарч авт хоёулаас мөн хөглж байж үлээ. Тэр санаанд ороод бүр сэтгэл хөдлөлгөө хийчлээ шүү. Бүр хамгийн сэтрээ сайхан болж байна. Хараа. Би төрмөр байна. Миний өгсөн барах юм уу? Та дачих уу? Дачна. Яа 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 яа. Яа. Энэ хот чи ямар амар түгжирд юм бэ ёо. За сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Эхнэл гсэн мөн үү? Мөн штэ алимнаашаасаа. За ашгүй дээ. Би нөгөө эхнэрийнхээ анхны төрлөн дээр нөгөө туур тавьж байгаад хоцорсон байхгүй юу? За. Тэгээ хоёр дахь төрлөн дээр намжих гал. Ээ за штэ юу. Хариуцдаг хүн хаана үдэ? Цаанаасаа дууд. Хай! Хүй! Хай! Хөөе аяар аяар хөөе. Наа чи төрөх газар шүү. Хамаагүй орилж бол. Юу вэ? Чи эзэг чинь дэлчгэн. Йоо ёо юм огцсон бэ? Хөө яна хүн биш дээ. Сайн байна уу та? Сайн сайн байна уучлаарай. Зүгээрээ зүгээр. Тий. Нөгөө манай эхнэр төрсөн юм болов? Эхнэр нь хин? Дулмаа. Дулмаа. Жээ дулмаа. Хой! Өө юу ч алга. Юу ч алга гэнэ. Юу вэ наад чи энд нэг юм байна. Бүшээ. Аа. Жээ дулмаа чинь төрсөн штэ. Яшгүй дээ. За гайгүй юу цаадах чи тэгээд. Үе за тийг гайгүй дээ хөө. За. Тий. Өө яасан эвгүй суугаад байна. Ганц юм булганж уух гээд байна нөгөө юу. Хөөй. Юу вэ? Дагцсан сууцсан явж гин. Явцаа явцсан төрөөд өчтөр төрөө явцсан штэ. Эх хүүдий. Дахиад уцарчлаа шүү дээ. Ээ хаас. Галарч за уцаар ярихаас. Өө утас байхгүй. Уцаараа яриулаач. Нэг ч. Мэ мэ мэ. Чи нөхөр нь юм байна штэ. Тий нөхөр нь, нөхөр нь. Мэ, мэ, мэ. Э дугаар нийтлээ. Би яаж мэд? Хэдлээ хөө. Мэдэхгүй хөө. Бид нар яаж мэдгүй. Өө хөөхөс. Маа энэ дэр тогооны хүн гээд хайгаад. Ямар юм аа? Тогооны хүн гээд хадгалсан байгаа хайгаад. Тогооны юу вэ? Энд чи миний утас штэ. Тэгээд нэг утсан дээр хадгалчгаар ингээд бүх утсан дээр хадгалагддаг юм уу? Яа. Үгүй. Өө хөөхөс. Зөөц. Хой. Өө. Дөрөв ил хүүтэй болсон баяр хүргэе. Яшгүй дээ. За мөн манд хурдан том болоосаа тууварт авч явнаа сайх. Яа. За дараагийн удаа бидний хоцроорой хөөе. Хоцордгоос уулан цөлх сайхан дэр байна. Жек Монгол үнэрч байна да харин. Би шээчээд ирэх үү? Завсарлахаар болчих. За. Үгүй юу За, вэ? би- Юу? Чи юу даа асуу? Харин тий. Энд чи зөвшөөрөл авах юу байна? Харин тий. Энэ асууж байгаа, миний хариулж байгаа хоёр таарч тий. Үгүй энэ төрөх гэж гүмэн сайхан энергитэй Харин газар юм. тийм ээ. Орж ирсэн болгонд нэг амьдралын нэг дурсамж сэтрээ. Миний найзыг яаж ба? Миний найзыг яаж ба? Найзаа. Арай сайн байна уугүй юу? Амар ээ. Миний найз. Энд байна. Яг Иш сууж. Аха та хөтөд байж алгуулчих. Эвчээ. За яаса. Лагийн аваад ирвөө. Мала. Энэ юу юм? Лайв өдр гэмсэн. Юу яриад байгаа юм ийм биш. Парадигцоо. Бушуу яв. Бушуу. Али чи мэдэхгүй би явъя. Энэ параас нь лаа аваад ирэхэд яах юм бэ? Чи яах гэдэг. Үгүй чи наашаа сууж. Миний хүүг явуулж. Миний хүү амарч ирсэн дээр үдэ. Би найзтайгаа явна. Хай! Парадигцоо шүү хөөе. Йоо ёо. Хай, 100 гэсэн шүү хөөе. 100. 100. Дэлчигнэрээ та. За. Миний хараа юм умаа мартаагүй үсттэй. Оо юу ч мартаагүй бүх юм бэлэн байгаа. Чи миний үнэхээр сайн шүү. Би чамдаа зөндөө их хайртай шүү. За. Хайрын ч гэсэн. Сайн ахыг ч хараа. Сайн сайн байна. Сайн байна уу? Бид хоёр гал төрчөд гараа явчихдаг юм уу санаатай л. Оо, энэ охин чинь зовхгүй төрөх юм байна өө. Тэр ч амар биш те миний охин. За за. За хайр нь орлоо заяа. За тэг гялцчих минь. Ясаараа. А? Оо өвдөд гисэн үү? За тэгвэл нөгөө булууны яс. Энийг зуугаарай. За тэгээд амьсгаагаа гүнзгий аваад хурдан гаргаад. Тэгээд өөр юм бодоод аа. Хүү гэж яах чи үгсэндээ дургу үргээд байгаа юм бэ? Аа за. Яг хоо харин тэгвэл ингээд нүд рүү нь хараа байж зүгээр чимээгөө. Зэвүүрэтэн цаашаа ардах уу? За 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 ийш арч за. Эрэгтэй хүн харуул үстэй чирэн шүү. Цаашаа хараач. Оо, сайн байна уу? Юу? Э цаашаа. Яа чи нэрэ? Яа! Өвдөд нөө. Нэрэ амар үгүй юу? Яг уу? Уруу газар ороодаг нь улаас модны жамаа. Ургийн газар очдөг нь бүсгүй их хүний заяа. Аа за. Бүчээ хан за. Яа хараа амар өвчнө. Яг уу? Өөр юм бод, өөр юм бод. Шал өөр юм бод. Ой, доо бүжиг мүжиг өө. Оо. Оо. Bad boy. За, миний өгсөн. Амьсгаагаа ууж авъя шүү. Хамраараа сайхан гаргаад аа. Аль би нуруугийн сайхан дараад өгнө. Үстэй чи сумгархаа би чаг. Ороорой, ороорой. Everybody come come to me. Ичээ. Төрөлөө. Хай! Би төрөөрэй. Баяргот байна. Суу. Тий чи одоо яагаад балаараад байгаа юм бэ би чи одоо. Яна нэрэ яг уу? Өвдөд нөө. Би дахиж төрөхгүй. За наа ч өгч нь худлаа да. Зүгээр болчлоо. Ха? Зүгээр болчлоо. Оо. Шүсүү. Йоо ёо. Харин чи ёстой өвдөгдөг юм байна. Тийм үү? Үний юм байна. Гайгүй юм миний охин. Оо зүгээр зүгээр. Ах чаар ачаа харах гэж байгаа юм уу? Аа. Зэгээ Аа, хүлээгээ. миний охин. Сайхан хөгжилтэй юм хүм яриад инээгээд гөхрөө да. За. Суугаарай. Аха. Би амар баяртай байгаа шүү. Яг хайртайгаа ийм адилхан хамартай нүдтэй уруултай ийм өргөн хүүхд гаргана гэд бүр баяртай. Чи зүгээр яг усны дусал шиг адилхан юм урчин суугаад байна. Бүр гайхмаар. Чи өөрөө бүр гайхна. Гөө тэр хөл, тэр ингээд хумс, гөө тэр хамар нүд. Гөө чи бүр яг ингээд ингээд давтаа тавьчихсан юм шиг мурчин нэг жижиг юм өөрөө чи ингээд жижиг болгоо суугаад бай. Наашта. Ямар нэнд үхтлээ зовж явахт. Ямар нэнд үхтлээ баярлаад инээгээд байгаа юм бэ? Өвдөөчтэй! Гоё янаха гоё. Чи өөрөө өвдөж. Оо би юу? Оо бас уу? Яа. Тэвч шүү, тэвч шүү. Тэвч, тэвч, тэвч. Тэвчээрийнхэн тэлэг тасартал тэвч. Мандугай цэцэн хатныг санаач. Төвдөнгийн морыг бодооч. Пүү ямар тэнгэрийн өвддөм бэ чи одоо ёо. Батмөнх. Оо. Чи амны дургаар бүүцэлч. За. Зүгээр болчлоо. Зүгээр үү? Зүгээр болчлоо. Оо зүгээр үү. Чулуун цэцэг хатамтан сонс. Би чамайг хам болгоод өөрөө муган өртрүүлж хатан уд жаргаад Солиороо ой. Та яаж ийн ахаа? Үгүй харин чамайг сатааруулах гэж замбраагүй юм яриад. За миний охин бас өвдөг үдээрээ орцсон дээр юм байна чи. Тэгэхгүй бол хавийн амтыг дагуулж өвдөд ах юм. Одоо яваа. Йоо ёо ёо. За За за. Баяртай би гал төрчөөд амжилт хүсье. Аа. Яа. За тэнгэрлэг оршихгүй явлаа. Ах ойрхон байж байгаарэ. янз үцээ тахаарай. Яа яа яа. Яасан бэ яах вэ? Бурхан чи бүсгүй хүний зовлонд цадах болоогүй юу? Би ямар хатанлаг өвдөг охин бэ? Харин би яах юм бэ? Нэг өөр юм бодоод юу ч хамаагүй хийлдэ нэг өөр юм. Йоо сайн уу хөө. Ганган ганцаа биш байна. Гурван гурван найзын намайг ингэсэн чамайг алланда. Би яасан бэ арай? Зүгээр болчлоо. Оо. Зүгээр. Бушоор. Эмчээ. За яасан? Өнгөөс өмнө гэл төрчих. За энэ шинэ хүн үү? Тий. За энэ юу юм уу? Манай хороо муу юм уу? Тий. Танаа ороо. Яа. Нөгөө даваад. Аа. За өвдсөн дөө. Oh shit. Oh shit. Oh shit. Аа. Oh shit. Аа, офшор. Яй, би тэ. Яй. Чамайг харахаар зүүрээтэй муу бацкана. Яг ингэхжээсэ. Сүүл рүүгээ юу болоо явчих. Мэдхгүй мэдхгүй. Нэг л ойлгохгүй бол Яа явчих. зүрх зүрх зүрх. Юу юу болоо өгч. Йоо чи. Бүр хамаг би суларчих юм. Эсвэл миний ус гарч уу? Салиараар ичв. Чамаас ямар ус гардгийг чамаас нусал гарна. Яв тэр юм нь бэлт. Хар шүл миний хөө. Аа одоо хар шүл те. Яа Чи юм нь мартаа хариуцлагатай За байгаа. хар шүл хар шүл. Йоо ёо. Юу юу болоод өнгөрчвөө. Богино хэмжээний кино үзчихлээ хоёлаа. Йоо ёо ёо. Хой. Ой та хоёр багийн найз нар байж болно. Наад гар хөлөө тавьчаач. Эвгүй харагдаад баг. Энэ нөгөө юм. Яа. Аа Энэ сайн. 100. Мэдгч ёо ёо. Эмчээ. За энэ нөгөө лаан. За саран гэрэл юу яагаад байна? Нөхрөө орж ирэхгүй бол би төрөхгүй ээ гэд бахираад болохгүй налий орчих. За. Үгүй болохгүй. Бид хоёр хамт оръё. Яаж вэ? Бид хоёр найз. Тэ? Юу ч одоо багийн найз байж бол наад ч нарай дэмтнэ. Зүгээр зүгээр миний найз их нэрүүд миний их тэр гэсэн юу яриад байгаа юм бэ? Юу гэж байгаа юм бэ? Байх бэ? Юу яриад байж? Хүнийг чи чамны урам одоо наа чи. Чи тийшээ суужээ. Жохон амрал байж. Арай арай. Миний найз. Чи магна дөрөв миний охин дөрөв. Ав энийг. Юу юу юу. Үүшээ. Йой. Яа яа, заяаг аргаагүй чи. Өө эмэгтэй хүнээс долоон дөрөх ядна. Үгсэнд найдгийг чи ийм том итэм байж чи. Үүшээ. Миний хоноо царайгаа болохгүй ээж шүн зүүдлэхээр шүү. Бас Та басаарай. За аргагүй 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 за. Юу арчваа? эмэгтэй хүний жаргал зовлон үзнэ гэдэг чинь бас ховор тохио гайцаа авшаа шүү миний хөө. Амар юм бэ. Чи харсан бол бүр үхэн. За тэгээ миний хөө царайг нь харж чадах уу? Яаж чаддیں۔ Үсээгүй юу? Юу үс? Өдөртөө гарч байгаа нь их юм. Яа. Хөш. Тэр шинэ аавын царайг харъя да. Ноо маа. Монголчод яг чи. Яашгүй дээ та минь. Яна валдарса. Охин штэ. Наашаар. А валрах нь валарч. Гү чи хүүхдэл бол хүүхдчүүд дээ чи юу ярьж байгаа юм бэ? Жалуунси. За баяр хүргэе. Баяр хүргэе. Ийм царайтай охин гэсэн үг үү? Аа яа яа яа. А гүнжээ гүнж гүнж. Хөөс имээ боллоо штэ. Юуны чи имээ? Аа. Эмма гэж. За за за. Баяр Юм хүргэе. юм юм бэлтээ. За та хоёр байж байгаа. За. Яв. Хоёр ач. Үгүй яг энэгээр болгочих. Нан заа асуу асуу. А? Нан заа асуу нан нан. Мэддэхгүй. Явж тэр хуцаадаа. Яа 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 яа. Яа яа. За за за. Ямар ч байсан нэг хоёр яс саллаа. Ямар яс? Юу ямар яс гэж. Чи яс салсан гэсэн үү? Тэгжил ярьдэн штэ. Бараг 200 яс салж нийлдэг гэсэн. Тийм л бах та. За за. за. Санаа амарлаа. Явах уу байцаагчаа. Бос. За, баяр хүргэе. Хулгайч гэсэн аа боллоо штэ. Эхнэр чинь хүүхдээ тэрвэрэд гараад ирэхэд ууг нь чи байж ивэл зүгээр юм да. Би очоо зохицуулаа байж. Наад асуудлаа шийдчихэд хэлц дээр яваад ир. Амг бардан сэтгэлээр харин чиний өмнөөс Яасан? Аа? Чам шиг өхөн гэж бодгоос. За за, би ч гэсэн нэг ихнэр хурдан жимсэн болгоё. зовлоог гутамч суухгүй Ямар гэр чи сайхан өдөр үдээ тамь. Охин. Аав нь охиндоо амлая. Энэ өдрөөс эхэлж аав нь ахиж хизээч буруу зүйлээр оролдохгүй. Амлая охин минь.